Тэр чинь нөгөө нэг мах зах тэр бүх юм яах юм? Зүгээр ингээ хөнгөхөрүүл хаяж шít. Ганцхан эврийг аваад тэр хуучин крүс чинь бол тэр чигээр нь авч яваад сайхан төхөөрөөд, тэгээд тэр бүр одоо ингээ сайхан бүх одоо тэр хушуугаараа ингээд тэр одоо аймаг сахалт ойр айл бүгдөөрөө сайхан хувааж хүртээд тэг бүх юм хаяхгүй хэрэглэдэг. Тэгээ сайхан хангаад л гээд өө хангаа хишгмаа хишгээ хайрлаа гэж баярлаад ингэдэг чинь өөр. Тэгээд тэр чинь гөрөөлөхдөө яг чон моног бол яг л амин газар нь оноол нэг буудаал унагаана. Тэгэхээр энэ дээр нэг гөрөөчин ан чи удам дамжсан мундаг гөрөөч чинь бол асар ёс зүйтэй хүмүүс байхгүй. Байгаль дэлхийг хамгаалдаг. Жинхэнэ одоо тухайн үеийн одоо анчид гөрөөч байгаль хамгаалагчид байхгүй. Хулгай анчдыг яадаг. Тэгээ янз бүрийн байгаль хог шороо новшоо хогийг цэвэрлээ явж байдаг. Овооныхоо жинхэнэ одоо байгалийн эртний байгаль хамгаалагч тэгвэл гөрөөчдийг хэлдэг.